Тус төлөвлөсөн анх 1995 онд Улаанбаатар хотод үйл ажиллагаа эхлүүлж байсан төвхтэй. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд сансар интернет гэр хорооллын айл өрхүүдэд үйлчлэгээ үзүүлдэг NDHS, SCH урлагийн төлөвлөс болон парламентын сувг төлөвлөс зэрэг олон салбар компанитай сансар медиа групп болон өргөжжээ. Монгол хамгийн анх кабелийн телевиз одоо үүсч хөгжсөний 20 жилийн ой гэж бас хэлж болох юм аа. За өнөөдөр манай хамт олон бас бүгдээрээ ингээд суглаад өнгөрсөн 20 жилийн хугацаанд бид нэр улс их орондоо юу хийж бүтээсэн, тэгээд цаашдаа бас юу хийж бүтээхээр төлөвлөж байгаа юм гэдэг зөвлийн талаар бас хоорондоо бас хилцэж мөн 20 жилийн ойн баяраа тэмдэглэхэд бас хуралдан сугларсан байна. Би ер нь холбоо мэдээллийн салбарт одоо нийт 36 дахь жил ажиллаж байгаа. Ардаармаас эхлээд холбооны салбараас эхлээд үйл ажиллагаа амжилт эхэлсэн. Тэгээ залгаад 2004 онд сансар кабелийн телевиз хамтын ажиллагаа өдөө бол 11 жил одоо тасралтгүй ажиллаж байна. Сансар медиа групп нь 1999 онд Улаанбаатар хотод анх аналог сүлжээг шилэн кабелийн сүлжээгээр сольсон байна. Харин одоогор нийслэлийн орон сууцны хэрэглэгчдийн 90% нь аналог болон тоон телевизийн үйлчлэгийг хүргэж байна.